estoy onde los Instagram de los Instagram. Ah, Instagram. Mamma kan fast ett ditjacke. Jag står där och botar det sin chanta zombara titsig shuruul ямар. Аа. Чи зомбара гэж титсиг шүүлдэг шүү дээ. Мөгийн үгэлдэг хэсэг нь шүү дээ. Хамаатай байх ямар. Аа. Та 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 та. Манай нэг бас нэг чуулгын л нэг дуучинтай дуулсан байх шүү дээ. Чамхи. Манай чуулгач яхаа оргил гэдэг нь ярьж байгаа шүү дээ. Цаг хугацаа ямар юм яах яахгүй гэдэг шүү дээ. Тэр харин сүнс таа. Яг манай энэ ингэж хэлсэн шүү. Та хайд гоё юм аа. Тэр дуус таас. Хоёшаа харих уу гэнэ. What if once in a blue moon happened more than once in a blue moon? Reach for the moon. Орфон таг хэвтүүлэг мэн эхэлж байна. Тэгээ та бүхэндээ наадмаас ошуулцаагүй 100 мэндийг хүргэе. Тэгээ жоон цөөг хүлээ эхэлчлээ. Явандаа хүмүүс нэмэгдэнэ. Тэгээ манай зочин за хуучин манай хэвтүүлэг юм бол одоо хамт олонний нэг байсан хүн байгаа. Миний хамт гинжи ирсэн байна. За ойлаа. Хүмүүс иртэл учрал таг олгоод байна. Тий, тий. Э манай нэг мэдсэн мань нөгөө татар батар гэж ажил хийгээл яваад тах штэ. Тэгээ. Тий. Ааш. Дээ миний юм ер нь л ажилтаас оролцож тусалсан гэх юм уу одоо юу гэдэг. Гэхдээ тэгэл шатлаагаал. Аха. Үнж штэ. Аха. Зөвхөн чийж биш тэгээл бас татар гэл бас татар штэ тэгээ бас татар штэ тэг. Тоглоом ойл хийсэнгээл бас бод штэ энэ чинь. Улаанбаатарын нөлөөсгээд дуу би нэг чавруу чатар хийчихсэн шүү дээ. Чи хөдөө явьчихсан уу? Тий. Тий. Ийм байна аа гэж тэгсэн. Тэгэл за юу чсэн үгээ биччихээ гэл. Тэр манай хүн ч гэхдээ юмиг шууд үу тгий гэж хийчих хүлээж авдаг юм биш л дээ. Тий. Юу? Юу н чи хүн тийм тий. Би ч амтаас найзлаад нэг овоо хугацаа өнгөрч. Чиний нүүг чи юу? Шууд тгий оо ингийн тийм ярьдгүй шүү дээ. Юу? Чи тэрийг анзаардаг юм. Яг тэгэл худлаа амарч ийснээс нүцтэй бодож байгаа юм шүү дээ. Тий, тий. Гэтэ гэтэ байчмаас яаж чадахгүй шүү дээ. Үгүй чилж чадахгүй шүү дээ. Тий, анзаархаар тий. Гэтэ ч юм уу яаж болох юм бэ? No, you know we do. Юу нэг чадахгүй шүү дээ. Аха, аха. Тий. Тэр үүдлээ тэгээ бас мэдрээгүйсэн л тэгээ бас шууд тгий гэдэг үл юм аа. Аха. Бодож бодож байгаа юм тэгдэг л тий. Тэгээ заяа ах бол өөрөө өмнөх нэвтрүүлгээрч ярьжсэн тэгээ Yuren bol yak odo baina reproduce gel ba hamgiin turund boddog hun baina garda ginji yim bile. Ta hoir chus ömnön bas duunud hiijsen shit te. Miniy bas boddog hun zayakh shit. Ta hoirch hiden duile. Ham duu. Te. Ham plech duu mo hiim shit te. Tin yak boro yu. Gov yak hamdarch duu isen bolkho. нэг хана дуугаш тэ майнэт интерпретэн гэдэг тоо хамжсан. Аа. Яг зүгээр хамтарч анчижсэн оо айм дээр суугаа тэ продюсерлаа чих юм аа тэгж хийжсэн оо том толцон дуугаш тэ баг цомог өргөц. Аа. 10 үед юм байна шүү дээ. Аа. Тэгээд энэ нас бол хамгийн сайн аа хүмүүсийн мэдхэ бол саппороо. Тэгээд яг нэг хэд хүмүүсийн мэдээлэл бас тухай тухай үедээ хийд болж байгаа одоо ATM ч юм уу тийм ATM тэгээд би сайн нэг хатгашаа гаргасан яг л Django яг цаяар хийжсэн. Өчнөө баяа юм тиймээс шүү дээ. Цаяахын ингэдэг гэдэг. Нэг ер нь дууц өгдөө шүү дээ. За. Тийм. Тэнгүүд ингээд амар гоё юм ингүүд тэрийг шууд устдаж устдахдаг гэдэг. Тэр юм мэдгүйч гээд за за энэ тий наач амар гоё шүү дээ шууд устгачдаг тэгээд чамаг юмнасаа чамтай дэгжсэн юм ер нь за яг хатан ядсан юм бол байхгүй гэхдээ яг зүгээр ингэ хэлсэн чинь нөгөө мэдээ ингээ хоол бичсэн шүү дээ нэг хоол болоо гоё бичсэн шүү дээ тий тэгээд надад талчаар ах мах гэм бол дараа устгацсан юм уу тэр үед бас гарчсэн та Аа. Гэтэл цаа чин дуу тийм цөөдөө биш шүү дээ. Чам жоохон дуу цатаа байна. Аа, чигсээ. Үгүй ээ, яг хойлох нэг байгаа үеич бас ховор юм л даа. Дандаа л нэг гуруулаа л байгаа юм чи. Тэ. Чи нөгөө хоёрт нь бол нэг харьцаж байгаа байх тий. Тэ, зүгээр л мендийн зүрээд шүү дээ. Аа.
яг ажиллаж байгаа хам одоо төрчмөр ажлын партнер болж байгаа шүү дээ. Яг тэгж байгаа уугаас за яах юм чи. Тийм байтлаар ингээд тэгээ одоо энэ чинь баг уучрал таг болчих юм чи хоёул байгаа дэр ие нарийн юм а яриад эсвэл асуучих гэж бодоод тийш тэ одоо хоолойгоо ярил л да яг хоолой хүмүүс сөөцсөн гэ бүгд тэрийг өөрчлөгдсөн тэнгууд одоо ингээл сошиал дээр чамрууч бичиж байгаа бах тэгэл нэг твиттерийг найз гэж бодвол надруу ч гэсэн ингээл тоглолт моглолт ингээд та яг гинжигийн цаг болцоо гэл олдоо юу тий ингээд байгаа байхгүй тэнгууд зарим нь болохоор хоолойны асуудал яах вэ гэхэл ингээл юмрхүү юм байл. Гэхдээ яах вэ тэгэл хоолойны асуудал мэдээж байгаа. Тэгээд гэхдээ зүгээр тоглолтыг нэг тоглолт мөрлөлтийн яард бол гарах үс хоолой шүү дээ. Тэгээд бас ихэнх миний бас гарга талтуу юм автотюн ашигладаг шүү дээ тий. Автотюн ашиглаж амдаар автотюнээр буулгаар чинь ингээл хоолойны бас яан зүйл тийм юм ингээд автотюн чинь автоматар ингээд түүнлээ засчихдаг тий. Юу нэг асуудал байхгүй зүгээр. Яг хүмүүс бол тэгээд гоё цаг болцсон болцсон гэж бодож байгаа гоё юм. Мен өөрөө яг цаа цаг болцсон юм уу болов уу гэдэг дээр бас жоохон биш үхүү. Аа. Хандж байгаа л да. Чи зүгээр юм болох нь биш үхүү л да. Тийм биш үхүү. Тэгэхээр тоглолтоо хийх үү гэдэг юм бол мен чинь үгүй үжил чаддгүй мэрээ. Шинжтэй. Тэгвэл нэг хоолойны бол асуудал баг байхгүй юм шүү дээ. Тэгээ тамираатай бас хийчихвэл зүгээр юм шүү. Тийм. Хийв дугаасаа миссэн тийм. Би бас ганцаараа стадион хийхээ сайн чинь. Гавхан цараа гэдэг чинь бас тийм. Тэ. Одоо тэгтээ яг бусад артистуудыг харахаар бол яг ганцаар биш дандаа бас нэг юм хантай хамтлагаар аваад байгаа шүү дээ. Ой. Юу вэ наа? Сайн уу? Сайн юу? Уучрал ток хийжсэн. Аа. Аа. Сайн байна. Тайван сайхан байна. Уулзаг айгүй утсан биш тээ. Тий. 100-ыга сайхан өнгөрөл үү? Йоо яг хөө тэгэл жоохон бас ажил төрөлтэй олчвол явж дээ. Наадмор юу? Наадмор. Наадмор тэгэл юм гээд. Төө лаг гэх юм. Бид нэр UB comedy сан тасраас ус төвтрүүлэг маань явж байгаа анх удаа эндээс явж байгаа гэдэг ус хэлээ. Суу. Тэгээд танахаас явж байгаа. Сая тоглолттой үгүй. Тий. Одоо ангараг орж ирж байгаа. Гараад орч гараан дээр гарч байгаа. Гараагаа хийчих. Тий. Орон гараагаа хийчих одоо орж ирж. Аа нэвтрүүлгүүд маань бас татарын тоглолтын өмнө болж байгаа учраас холбогдлолтой явж байгаа. Тэгээ маа бас гест артист болох татар дээр маа найз. Тэгээ сая ус Улаанбаатар нийлэмсгээд дуу санд уус. Цонс сон. Өнөөдөр сонс. Гоё ус. Аа. Би ч тэгээд ер нь стадион болж байгаа бүх хип хоп тоглолтын гест артист гэж тийм. Зориг үед ойрт тоглолт моглолт дээр гарав. Гүй ойрт тоглолтны гараагүй. Юу би комеди дээр гарч ийн. Тэгээд тэгэл дуулж хурим дээр л яваад байна тий. Одоо яг хав нөгөө бас шин дуунууд орж ийн. Тэгээд би ч угаасаа дуулахгүй байх гэж байхгүй шээ. Дуулна шүү дээ. Чи юу байх хэвээр байна. Атласа дуулч одоо юу гэж болж ийн. Тий тий. Юу би комеди бол манай яг мед альпиосны партнер явж байгаа. Тий. Тэгээд а юу би комедигийн гишүүн гэдэг утгаараа уул манай уурдан тогтэр байдаг гэсэн шүү дээ. Тэгэл манай гардайчсан байсан шүү дээ. Байсан өнгөрсөн цагийнхан ирсэн бай. За манай ангараг ирж байгаа. Тэгээд уурдан тогтээ. Back to school гэж байна. Back to school. Чин богцай үе уурдан тогтээ гэж нэрийг ингэж цогцолчаад нэвтрүүлж байгаа юм шиг. Тий, тий. Хамгийн сүүлийнх нь золбатах юм шүү дээ. Тий, золбатах бол бас яг сегментэ базч байгаа юм тий. Манай аав үзсэн. Зүгээрэг өргөлөө. Хэцүү яриа юм. Хэцүү яриа. Хэцүү яриа. Оо, баяр. Зүгээр яг өргөл байж бас хайлтад ордог байсан. Зүгээр яг зочноор бол ирчихдэг байсан. Цаа чи гэдэг нэг ороочих гэдэс өрхий. Манай өргөл яг ойр таг болчихо. Мэдгүй. Гүй, таг болох юм шүү. Бага. Facebook мөрөөс юм зэнцэг контент хийгээлх шиг л шүү. Харагхи манай. Сая би нөгөө юу Америк
туур хийсэн шүү дээ. Тоглолт яваад шүү дээ. Тэгэхдээ бол одоо нөө манай Америкт ажилладаг монголчууд трек бүгд Монголыг амар үздэг гэдэг. Бас гоё санагдаж байна. Гадаахан бас үздэг юм шиг байна. Тийм амар үздэг гэдэг үздэг. Яг л утсан дээрээ тавиал хамсаа ингээ сонсон, орой онтой сонсон. Бас хэсэг нэлээд ордог гэсэн үг. Сайхан байна. Эй, сайн уу? Сайн байна. За, анх удаа маань хэлбэрлэхэд орж ирэх шүү дээ. Ангарах тий. Өө, за, за. Зүгээр зүгээр гэдэг нь сурцсан юм аа. Яг айл орж ирэх. Дандаа анх удаа юм дод юм яшивс. Өөсөө тайзан дээрээс л яг гүгэ гараад ирлээ арай. Аа, сая тоглолт байсан нас тий. Тий, доор уусан халаа болчихно гэдэг. Ингээл сол даат тэгэл. Аха. Заал гараал. Нээлтэр халаалт хийлээ бас гоё юм шиг. Татар нэгүүд хамгийн түрүүнд ямар дуу санд ордог вэ зөриг? Татар гэхээр хипхоп сонсдог. А тий, тий. Тий, энэ чамдаа зөв чамдаа дүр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 ү
Яг ч зүйл гоё шүү. Ангаргүй. Гэтэ арай гүн дэлээ тэр. Цаатай аюу сайн. Гэтэ ер нь яг уусаа дуу алгын сонсонгууд л уусаа яг бүгд адилхан гоё санагдаад байна шүү. Аха. Би бүр ингээд CD яг CD тоглуулагчаар ингээд ингээд барьны гадаа байв тийм гоогаа сонсчихсэн. Ах нөө заяа ахыг царайг нь харааг багт энэ амар юм бүдүү холготой амар юм ах том бийтэй амар байх байх том толгой гэж үгээд хаан амар ахлахтай гэсэн яг наачиг жижиг тий ах яг тэгдэг тий даруухан тий даруухан тий амар тий дотроо тийм амар галзуу байсан тий хамгийн ах люминогийн нөгөө нэг дунд дэр ахтуулхад би сонсчихсан байхгүй нөө юун дээр оо хамгийн ахлын минутад болтчихоо хонгийн дэгдэх хонгийн дэгдэх хэдэр сонсчихвол амар булцсан шүрмэс сас нэг мулааны нэг хэсэг дүр үүдэх шүү дээ өгөлтэйг нэг тим гарууд л байгаа байх гэсэн чи тэгээд сүултэл би одоо яг ингэ танилцал яг харж байгаа яг чиний хэлсэн шиг бас тийм бусдын хайрыг хүндлэх клип билбиг анх үзчихээ тээ би ингэж хулгай байвал гоё ч юм уу гэж байна. Гэхдээ үхдэг юм байх заа заа болохгүй юм байна. Юу л жоохон айж ирсэн шүү. Сонсож байгаа юмасаа. Арай жоохон байсан санагдаж байна. Йоо ямар амар юм бэ нэг л. Зарим нэг юм хурц ингэж лоджсоор төсөөлөж тийм юу угааз. Би ингэ заяа хараас тээ. Тэснэ ингэ мөгий болохоор мөг яг болохоор хим байгаа штэ төв байгаа штэ төв биш жахаа байгаа штэ жахаа тий арай зөв тий жагаа нь болохоор төв болохоор хим байгаа штэ төв байгаа штэ орлоо нэг тий би цон төв тахгүй аваа тэгээш хас шаг яг сандаа аваа тий тий дээр яг тийм юм штэ яваа э тамираа ч юм бүр яг лоччихсны гүшүн гэж өгдөг үү мис мород ихээр бид төрж байгаа black eyed peas гэж тийм Аха. Гэр мэнчиг бүгд би нэг таа. Ата яа үлдснээр биш. Ангаргаар юу байна? Анх удаа нэвтрүүлэхэд орчих юм тий. Аа булсан гэсэн чинь баяр үү. Одоо сайн охинтой болсон шүү дээ. Аха. Хүн татаараа сонсоод одоо тэгж. Арай хотлоо. Хонгийн дэгдэхийг нь сонсоо. Гэ охинтой бусдын хайрыг хөндлөхийг сонсож байгаа тий. Нэг л миний хайрыг хөндлөхгүй байんだ. Тэр нэг ойтой болохоор гэдэг чинь. Аа. Ойоо гэдэл. Комедигээд ажиллаж дөө тэгэл. Барилга дээр ажиллал. Комедигээ гээл ингээл ойрлон ингээл ойгшлгэр ажиллагэр тэгэл байж байна. Аа. Надад нэг сайн юм байна ах. Яг ажлын хажуугар бол тэгтэр нь амжиж байгаа шүү дээ. Тэ чи оп биш дээ. Аа. Тэгэл одоо өгшөж өгтлээ л хийн шүү дээ ер нь бол. Аа. Өгшөж өгтлээ. Одоо ер нь хобби. Уус ажил эн чинь 8-аас эхэлж байгаа ажил яг 8 тарч шүү дээ. Аа. Ингээд 7 өдрийн 2-оос 3 өдөр тэгээд сайн ажиллаж байгаа. Гэхдээ комедиг бас яг хобби гэхээр болтгоо те. Яг ингээд бас ажил шиг яахгүй бас ингээд сайн бодохгүй болтгоо те. Тэж тийм ч бас нэг амар чухал зүйл зарцуулж бас илүү сайн чирч байж чарахгүй.
хобби шиг андаад юм. Чаг сүлийн хобби шиг андаад. Зараач. Тэр жоо суураад байгаа. Хобби шиг андаад. Уу гайхаа сүлийн гоё л байгаа л да. Гэтэ яг би бас яг хобби гэж болохгүй юм би ли анх. Анх гэхээр би одоо амар удаан хийсэн шүү. Гэтэ зүгээр яг бас яг тэгж болохоос ч үгүй нээр нарийн юм аа. Зүгээр яг яахгүй те. Цаашаагаа бас доктортой биш. Амар ийм зүрхний бичлэг шиг. Анх ингээл оронгууд амар гоё ингээл амар зөөр яг сонирхолтой мангалтай ингээл яаж юм бол тэр чинь ингээл сар яриа л өдөртөө болсон. Тэгэл ахаал юм бодож ингээл юу байхгүй айгүй бас хэцүү. Дарамт байна уу? Дарамт бас дарамт шүү дээ. Аа. Тэг угаас ингээл ер нь яг хоёр юмны чинь ямар нэг активитиний чинь хоёр нэг нь хобби дүүт кино профессионал шүү дээ тийм мэрэгчлээ тийм. Тэгэл нэг бол хоббигаараа хийдэг зүг сонирхч юм байна. Нэг нь профессионал болох гэсэн шин. Тэгэхээр таид бол яг энүүгээр ингээд хийж ажиллаж байгаа юм чинь угаасаа профессионал болохоос гаргахгүй шин. Хобби гэж хараад байж бас болохгүй байх. За. Гэтэ яг л зүгээр яаж болох нь л тоо. Ангархийн үед хобби харагдсан бол л тоо. Надад бол яг тийм. Яг зүгээр ийм боджоор зүгээр юм одоо маш урт хугацааны л юм шиг байна. Аамаар олон жил зарцуулаад ингээд юу л одоо цоо шинэ хүн болохоор ингээд доогонд ингээд хоббигоор явж явж байгаа л нэг өдөр бэлэн болох байх магадгүй тий. Тэгэхээр ингээд яг бүрэн цагаа зарцуулж шинэ шинэ цоо айл дээрээ хийсэн бүх үгүй яах вэ? Хайр бити ингээд гэх юм. Тэг яах ингээд гадны комедиануудыг харахаар чи ингээд бас юу гаш тий. Йоо одоо 340 зэрэг зарцуулсан ч юм уу тий. Өгөөд үзэх юм уу? Тийм хараад дээрээ өгөх юм. Монголд яг л тийм шүү дээ. Тэ гадаад бол ингээл чи уухгүй шүү дээ. Олон жил яаж байгаа л ингээл явж байгаа л ингээл эцэст нь ч юм нэг юм ойлгоод юм шиг байна тий. Аха. Тэгвэл нэг яг тэрхүү байдлаас би зүгээр бодчих дээ. Үнцэг хийг ажилтаа тэгээд гэтээ яас хичээд юм уу тэгэл бас боломжоороо. Тийм үү? Тийм. Чи зөвхөн амар биш тий. Яг ясан дээр хамгийн суудаг нь ангар байхгүй юу? Гүү хоо. Зөвхөн дээр сайн суудаг. А тийм үү? Ангар гарахынхаа гарах болгонда дандаа уцсан уу рекорд дээр нь тавиад Чори ярилцсан нэг таргийг нэг ах орхтой ингээд нэг анализ хийж орж ирсэн чи ярилцсан. Ангарах шүү дээ. Анализ хийсэн бүр хин ярилла тэр их. Чи яриаг болов. Тийм үү. Гэхдээ би ярьсан байж магадгүй надад яг тэр нь бүр амар бүтээл санагдсан байхгүй. Анализ хийсэн орж ирсэн гэж байгаа байхгүй. Тэгээд ингээд комедиан болохны одоо чи батаг тийм. Батагийн ясаа нэг энэ яг юм гоё панч нэрсэн. Энэ нь юм суудаг юм байсан. Ийм суудаг үү их ашигтай юм байна гэдэг. Тэгэхээр тустад өөрөөр хайлайт тоо хийгээд тэр яг уу энгийн л дээ ер нь бол би нөгөө барилгын олон төрлийн програмд ашигладаг болохоор айгу амар байдаг хэвчээ. Тэгээ яг уу ер нь ийм зүгээр яг комеди чи юу хийх нь тодорхой байхгүй хэрэг хуцаа зацуулах нь бас тодорхой биш. Тийм болохоор ингээд зүгээр сууя гэхээр чи ийм цаасан дээр ингээд сууга ингээд байхгүй санаа мана. Тэнгууд ингээд заа би нэг юм хийж байгаа нь ямар нэг юм зацуулсан цаг хугацаа тэр туршлага хоёр бол яг мархан арах үний юм гэж бодоод ямар нэг байдлаар за фокуслаа суй гэдэг. Сунгуутай хийх юм байхгүй болонгууд ядаж комментид үзээд үг үгээр нэг бичэн гоот нэг олон бодлоод эргэлдэж байгаа байхгүй. Тэрийг анзаарангуудаа та за энэ байдлаараа жоохон юм хийх юм бол зөв юм байна гэж бодоод одоо ингээ батагийн юмнуудыг бүгдийг ингээ биччихээд нээдүүдийн тэмдэглэжээд өөрөхөн чихээрээ ингээ хэр хүчтэй багаар нь ч юм уу панчуудын нэг ингээд дэж доош нь ингээд автокад дээр зүгээр ингээд зурч байгаа байхгүй. Excel дээр ингээд том ингээд яг таануудаар нь оруулалт ч юм уу графикийг гаргаад тэгээ орсон панчнуудынх нь юу гэн яагаад тэгээ одоо минутт одоо хэд хуваагдаж минут хэд инээлт чинь ч гэдэг юм тэр мөрөнд ингээд тоолж гаргаж махад барилгын хүмүүс айн амх махгүй зүгээр ингээд тэгтээ шивчэн багтал ингээд жоохон анализ хийш. Тэгээ дараа нь би өөр хүн рүү ингээд орно шүү дээ. Дараагийн өөр хүн хин нэг нь содо модор оронгууд амар өөр зү ингээд бата ингээд хар бол амар өөр юм содогийн талаар бодонгууд өмнө бата энэ хоёрын хоорондын асуултыг бодоод дараа нь эдрээ ч юм ингээд жоохон хоорондын ялгаануудыг хараад тэр дундаас өөрийгөө олж авах юм байна гэж ойлгоод тэргээ жаар хийжсэн байхгүй. Тэнгууд хүмүүсийн ялгаа ялгаан дээрээс би содогоос одоо юуг нь харах вэ гэх юм бол тэр жүжиглэлтэй холбоотой тэр характерд холбоотой юмнуудыг эндээс нь харж сурах юм байна. Таас хааж байгаа тэр супрацаас сурах юм байна. Тэргээс харж байгаа тэр миг ажиглалтыг яаж ямар өнцгөөс харддаг юм байна гэдэг юм. Тэр ялгаануудыг олж авсан л юм байна тий. Тэр үед айгүй мэрэгчлээ бачаа тий. Одоо хобби. Тий одоо би нээлт хоттой тий мэдхгүй тэгээд юу бол энийг тийм богино хугацааны юм гэсэн авахгүй өөнийхөө яахгүй байгаа даа. Аха. Ер нь юу гэсэн тийм хичээгээд хичээгээд чуд дэшиг ингээд хоожин зэгтэр чинь биш хоо. Аха. Хуцаанд ингээд хөтөө хийж байгаа. Болдог юм багт чи яалгаад байна шүү. Аха. Тэр ч яах. Одоо ярьсан юм нэрээс үү. Тий. Шин зөөр ихтэй нэг сураг тасраа алга болохоор ямар аймараар алга болдгийг.
Намайг бараг unfriend хийчихсэн үү? Үгүй шүү дээ. Манай өөрөө л янз бүрийн юм хийхгүй л байхгүй. Яг одоо нөгөө бас жоохон хөдөлгөөн болохоор аль болох нэг хэсэг юу байлаа л байгаа юм. Баг маг дээр байгаа. Жоохон аль болох хөдөөгөр ингээд агаар магаар тий. Тэмцэл яалаа л да. Хөдөөг дээр бол гарч ирсэн. Юу нь бол бас байнгын нэг ингээд тэгээл яагаад бас юу ч юмсэн. Аха. Хаяны шүлтөө олхт тийм үг гэж хэлдэг шүү дээ. Аха. Бүр таг нэр алгуулц. Би багы сая энэ яг нэрийгээд багы тийх гэж шүү дээ. Ажилттай юм дээр бол инстаграм дээр бол хэвчтэй оо. Аа, инстаграм. Намаг алгуулц ингээд яачих вэ? Мэн фэйсбүүкээс инстаграм дээр хэвчтэй авшаа. Тэг. Гиснэс нэр та нар нэг юм хүн хэр анфоллоу таалагдсан таалагдахгүйгээр ингэж ер нь анфоллоу моллоу хийдэг тийм юм байдаг ер нь анзаардгүй. Хүмүүс ингэдэг тэг хүмүүс нэг юм хүнийг unfollow болоё гэдэг чинь а энэ надтай дээр ингэж харьцсан гэдэг юм уу эсвэл өөрөөр таалагдахгүй юм болох ч юм эсвэл хэрэгцээгүй гэж бодсон юм нэ follow хийсэн үнэ гээд unfollow хийч мэдэх тийм их юм танарт хэрэг үү гэдэг вэ тийм шүү дээ сөрөг залрууд их шүү follow хийчээ те зүгээр л яг би тэр хүнд угаасаа хэрэггүй юм чи намайг дагж яах юм яг ингээд сони сони юм бичээ ороод би тэгэл заа бүгдийн ч тэгдгүй л дээ яг ингээд нэг хэрэггүй хэрэггүй миний юм таалагдахгүй чи хэрэггүй шүү дээ одоо ч ингэж чи чам би таалагдахгүй үзэхгүй тэгээд хэрэгтэй шүү дээ тэгээд тийм яваа сайн шүү дээ гэдэг байгаад байгаа шүү дээ хөгжилд мах байна зүгээр зүгээр би яг тийм шүү дээ тэгээд бас угаасаа бүх хүнд угаасаа таалагдах албагүй юм чи юу тэгээд мэдхэн мэдэн шүү намаа хүмүүс би одоо тэгж л боддог бас шүү дээ гинж яаж амфолог хийж юм хийж шүү дээ аа Шин Facebook, Facebook дээр тэгэл энэ тэгэл шууд дурмаг гэсэн үг гэсэн байх юм бол шууд unfollow байна. Unfriend хийчихсэн. Сүүлийн үед манай өвний сүүлийн үед гэж ер нь бол нэг постд яваад идэж таая. Нэг юм хошин байх гэж үзэл. Тэгээ яг нөгөө яаж юм сайн таньдаг тэгээд friend хийчих болохгүй юм шиг шүү дээ. Бид нэг зүйлс нэг unfollow хийчих дээ гэхээр бас болд нь шүү дээ. Мэдэхгүй те. Миний нөгөө юм нөгөө унтраачдаг шүү дээ. Тэр үний постнаар юмс гарч ирэхгүй гэхдээ найц хэмээрээ. Юм ингээд Facebook-оо ахаа. Нэг бол одоо яг ингээд болохгүй байгаа мэдээллүүд нөгөө стресс те. Нэг бол нэх хэрчүү өөрсдөө ингээд тэгээ ботсон бас нэг гачин юм бичмөө тэрийг хүмүүс тагаж бонд кофе дээр шийдвэл тэгээд харж байгаа хараад шууд уур хүрчихсэн. Уур хүрчдэг. Уур уур яг чидэс бүр уур хүрчсэн. Миний постнуудаас уур хүрчсэн үү? Чи гайгүй. Эсвэл чамаа гэлээ. Найз үүдээс хараад. Би ч нэг тийм хийж. Чи гайгүй шүү дээ. Хин харин нөө хин тийж магна боролцтой бас гай аа. Хойсоо нөө. Танч яатчгүй бас таньдаг яатчгүй бороо юм болохоор. Яаж учраас чиний пост чинь арай зөөлхөр уу шатаад байна. Бас тийм далтын нөлөөс байгаад байна шүү дээ. Тэгэхгүй гоноо доторх үнийн мэдж байгаа учраас те. Манай очроо ирлээ. Сайн очроо. Бас анх удаа орчихъя. Дорндоос ороод ирсэн. Сая дүнгийн таксинаас уугаад орж. Яа мэдэх. Манай дорндыг төлөөлж байгаа ойр дуулсан юм шинэ. Хойлооч таарсан да. Очроос яг ингэж бүр юм ярьж байгаагүй юм. Тайснаас л үзчихсэн. Тэгээ. Сэний хийх хэрэгтэй байд шүү дээ. Бичээд бичсэн үг гэж хэлний орж ирж байгаа үнэн тийм үү? Өө бичиж байгаа мó гэдэг байхгүй. Үгүй. Нэг ойлгон онц юм байхгүй гоод. Яг л орж ирж байгаа нөгөө ингэ хэцдэг юм уу те гэх нэг тийм үг хэлдэг шүү. Тий, тий. Юу ч өнгөрсөн ч хэлчих юм уу? Зөв юм хэлчих юм уу? Таахгүй. Сайхан уу бас Улаанбаатар юу ч вэ шүү. Тэгэхээр тахраа стаа. Очроос тайснаас гарч ирсэн үү? Тий. Би очроо дуудчаал дээж гарч ирсэн. Очроо очроо ангарын араас ирсэн. Хэр вэ? Ангар гэж. Хасагын жокер хилч ихлээр чинь араас оруулсан шүү дээ. Баг үлгэр ярьсан. Аха. Тэгэхээр манай ангарч ирсэн өөрөө үлгэр дээр гардаг шүү дээ. Мэтгөө цасан хоогоо долоо ходдог. Биш одоо комедигийн хамгийн ахмад нь хийм бэ? А манай жак очроо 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 жак чи гайгүй л юм жак чи чиний үед дээ
А тийш үү. Одоо манай хүмүүс нь очроо байгаа тий. Хамгийн гол нь. Цаорын ер нь асаа юу гэж хэлээ. Тийш үү. Имхтэй үн цагаан зэр цоорын 3 нас. Дээ. Юу Жак гэж яг ярил бас нас нь гайгүй шүү дээ. Тийм Жак юм. Байгу. 89 хийсэн юм шүү дээ. 80 цаа чи 8 билүү. За миний тооны. Биг чарын жоохон баг шүү. Биг жоохон. Биг чи биологороо. Цунго. Биологороо. 86 86 маань. Тас 84 баг. Биш голтой. Манай өөний хараад маралж бас тэргийн жолооч шүү дээ. Бас таардаг шүү дээ. 86 бас 2-ын нэмэж байгаа. Хамгийн ахмад нь баг нөгөө гадаад байгаа юм шүү. Өгүй шүү дээ. Ачраа болчиход байгаа. Ачраа аа уул нь бол тэр хүн байсан уу? Эдгээр чинь нөгөө паблик нас нь нош маш нууц шүү. Аа дэж. Нич мэдхгүй байх яг үнэндээ шүү. Зүгээр энэ зүгээр байхгүй хүмүүсийн насыг цензуургүй хэлж яадаг даа. А тий хин чи 96 хин чи 93 гэж. Ол яч нь юу вэ? 87 гэж. Аригүй. Гүүгүй. Ол яч. Энэ зүгээр. Насыг. Яг инхтөний насыг асуух юм асуух юм гэдэг нь шүү дээ. Юм тийм насыг ярьдгүй насаа хэлэхгүй байх гэдэг тийм. Энэ тийш нууцж явах юм ёстой ч юм. Шаардлагагүй шүү дээ. Монгол орос хоёрлдаг гэдэг шүү. Тэр зүгээр шалтгаан юу юм бэ? Насаа хэлэх яг юм тийм. Гүүгүй нэг амар жишээлбэл амар нөгөө 85 оны юм шиг царай шахангуудлаа 94 гэхээр амар эвгүүл байдаг байх. Тиймэрхүү юмнаас л болдог байх тийм. Эсвэл шалтгаан нөгөө нэг мэдхгүйгээр ахаа махаа гэж дүүгээ хэлсэн юм шигтэй тийм. Тиймэрхүү юм бол очиж магадгүй. Оо эмхтэй хүмүүс зүгээр тэрэн дээр жоохон тийм санаа зовлт байдаг юм лөө. Ялангуяа эмхтэй хүмүүс. Аа тийм байж магадгүй. Тэ? Очроо санаа зовдөг шүү дээ. Шууд хэлдэг шүү дээ тайцсан дээр. Тэр яг хөөх төрөлд мөрөлдөд холбоотой байдаг юм шиг. Хөөх төрөлхөр чинь тэгэл одоо яг өгдөг шүү дээ. Ингээл яг яг ингээд үнтэс тодорхой юм шиг ингээл аймаа ядраал ингээл одоо юм өөрийгөө анхаарах болох болчих шүү дээ. Нуу нас чи хэдэн тэр гэдэг. Тэгэхээр стресс гэдэг юм. Өмнөд нь аймаа олон хүчтэй байдаг. Бид нар бол нэг хамаг үстэй юм дээр асуул. Өддөө гэж болно шүү дээ. Юу л асуул өндөөс нуух болох уу? Яг царай нь хоёул адилхан байдгүй. Би нэлээд дүү байдгүй. Тэр бүнд ажил хийж байгаа учраас би тэр бүнийг ахаа гэдэг хүнээс юм гуугаад байж болохгүй шүү дээ. Чи наатаа хийл гэж шүү дээ. Тэгж л ажил явна шүү дээ. Тэнгүүд тохиолдол байдгийг хэлж. Тий. Хашаа гэж юм. Яа байна. Оо ажил дээр байна шүү. Оо тэгээ одоо айгу эвгүй цай. Ингээч. Оо мэдгүй ингээд ажин гоо. Би ингээ хаяа ахаа махаа гэдэг юм. Чацуу мацуу гар байдаг байхгүй. Үнэхээр харахад яалчгүй ах юм шиг. Одоо гэхдээ чи түр энэ тэнд юу нүг ахаа гэх юм аага ховорсон байгаас тээ. Уу би бол одоо өөрөө ээрээ ээрээ л гэдэг асуу. Фур яг эвгүүлэхэд ахтангүй л яг хахаа гэдэг яаж юм бэ? Улаан цай яалчгүй ахаа байгаа юм шиг. Ахаа гэдэг байсан. Сүулт нь. Мэн ч одоо чацуу ах уу гүшөө гүшөө. Чи хитэн арах юм бол яг миний онг хэлсэн үг тэгэл яг оо гэдэг ч юм. Тэнгүүл чи одоо ингээл тэл би чи одоо 90 он их тийм. Яг тэгэл яаж. Тэ бас юунаасаа болдог байх л та. Хийж байгаа хөдөлмөрөөсөө хүний нөгөө нэг харагдах байдал болдог байх л та. Сэтгэлийн шаналтай, сэтгэлийн шаналтай бас нэг тийм дүүнэр байдаг те ингээд. Яг ингээд ахаа та гэж чадахгүй, тэсэн мөртлөө бас чи гэж чадахгүй. Гэтэ намаа чинь ахаа гэж мэдээд байгаа байхгүй. Гэтэ та гимээргүй байгаа байдаг. Тэсэн мөртлөө бас чи гэж хэлж чадахгүй. Тэгээд ингээд баяр тэр баг нэг Монголд нөгөө гинжээ Монгол нөө бороо гэж нэг гарч ирснээс хойш солиороод байгаа. Бороо гэж хэмээд цай. Тэгэл нөгөө өөрөө гинж бич хаяг улаан цай өгшөд бороо л гэсэн чинь. Тэгээд өөрөө гинж амар ийм юм бол өөрөө гинж хийх юм бол аа нөгөө та эсвэл чи гэдэг үгээс татгалзаад байна гэдэг нь баригдаж байгаа учраас өөрөө гэдгийг ч хэлдэг байхгүй. Зүгээр шууд юм асуугаашаа тэ. Нөгөөдгээр яасан гэж байна тэ. Та нөгөөдгээр яасан эсвэл өөрөө нөгөөдгээр чи нөгөөдгээр яасан гэж хэлэхгүй тэ. Тэгээд тийм хүмүүс ингээд зүгээр хийхэд зүгээр таа гэж дуудмаар гоо зүгээр шууд чулуу чийгч хийдэг чингээ сэтгэлч аим гоч өглөөтэй болоод гэдэг нь тийм эсвэл
зүгээр таа гэж явчих л да тий. Тэгтээ тэгвэл ах юм чинь тий. Тэгвэл ингээд тэд нар ингээд яахан мэдгүй өөртөө амбицуу байдаг байхгүй юу? Яа зүгээр анх тэгэхээр ахаа гэж байгаа дундуур нь чи юм юу болчихж байгаа хүн матахгүй шүү дээ юм тий. За одоо одоо нэг асуулт тавьчих заяа. Өмнө зүгээр яг дуучин моч рэпер эсвэл урлагийн хүмүүс байхгүй байсан үед нэг юм хүмүүстэй явсан асуулт заяа. Одоо ингээд нэг тоглолт хийдэг шүү дээ. Төнгөд одоо нэг юм чинь шүмжлээд шүү дээ. Хүмүүсийг одоо ингээд сая янз бүрийн ах нар тоглолт моглолт хийлээ шүү дээ. Төнгөд шин дуу хийхгүй гэж шүү тоглолт хийгээд ах ингээд гэдэг шүү дээ. Төнгөд шин дуу сонсох гэж ачдаг юу ер нь. Үгүй шүү дээ. Дуучин сэтгэл хангалуун шүү дээ. Одоо жишээ нь одоо жишээ нь зойрыг эн чин тоглолт хий гэж бодлоо л дээ. Төнгөд тэнд чинь ингээд та хоёр 20 дуу дуулах байлаа гэхэд тэндээ 20 шин дуу дуулна гэж байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Тэгээд тэгэл юм чинь. Угаас тэгэл яг 70-аас 80% нь хүмүүсийн мэддэг дуугаар дуулна шүү дээ. Тий. Бүр 70-аас 80%-ийн мэддэг дууны дуулж шүү дээ. Тэр чинь гоё дагаж дуулж байна. Шин дуу гэдэг чинь одоо ерөөсөө идэвхжүүлэлтлээ. Ингээл артистийнхэн дуу. Тий, тий. Аа тэгээд яг нэг 10 дуу хийлэхэд нэг нь бол автомат яаж ч утсан хийх болно. Тэгэхээр яг ажиллаж гээл. Тий, тий. Тэгээд гоё яг нэг гоё актив үе дээр угаасаа ара араасаа дуунууд хийх болтын тий. Тэгээд цаашаа бол тийм босч юм санагдаж байна. Тийм. Комментиг л одоо хуучин комент ярьчихсан. Уг үгтэй тийм биш юм байлж очсон. Яг гоё. За яг нөгөө нэг үгүй яг тийм хийсэн нь. Яг нэг тийм нөгөө Монгол энер гэдэг шиг заа юу. Яг тийм би чиний тэр юунд ч амар тэр чинь яг амдэр ч ахаад сонсох дуртай гэсэн үг байт. Тэрийгээ ярьчихоо гэж. Гэтэ тэр чинь ингээд тэгээд тэрийг нөөцсөнд ярахаарч байгаа. Чиникгүй хайр мэдгүй тий хүмүүс таарч исэн надад. Чигтэй энэ чинь нууц байх хэрэгтэй юм уу? Тэгээд ахтан багнах гэсэн. Мэдгүй. Нороо гарчихсан баяр. Болохгүй бол хас чинь үз. Одоо жишээ нь бол танаа тоглолтыг бол 7 хоног 2 7 хоног дараалж 3 7 хоног дараалж үзээд бол ирэхгүй юм шиг. Ирэхгүй шүү дээ. А тий чи хүн нь өөрөө бас би анх мэдгүй багта дараалаа зовдоос та. Гэхдээ амар шат гэсэн яг нэг юм барьж байсан. Чи ирж байгаа хэлэхгүй байсан. Бид мэдгүй. Тэ юу нэг юм шүү дээ. Нөгөө одоо ингээ нэг юм сэтг байгаа юм шүү дээ. Яг нэг юм одоо нөгөө бүлэг гэдэг шиг ингээд л яачаад тэ нөгөө өдөр болон үзэгч нь өөр байдаг учраас бас ингээ гой нэмэгдээд өөрчлөлтөө дийдэг тийм. Тэрнээс бол нэг 7 хоногт 2 зоо 7 хоногт 2 та 3 ингээд нэг өдөр байна гэж бодъё л та. 3 дахьд үзээд нэг нь 5 дахьд үзэгчээсэн чи би 3 дахьд үзсэн та 3 байгаад тэрэндээ энэ чи 5 дахьд үзвэл чи бас хэрэггүй мэлэн шүү дээ. Уу яах вэ? Чиний өвтөх шахаа. Чи яг энэ тэр юм яриад. Ийм баа. Одоо ингээд удцсан комедиант болохоор ингээд ойролцоо бүгд бол ингээд 45% бол байгаа зэрэг. Яг удсан юм уу, шинэ юм уу юу нэг ангаргаад шүү. Огт яг удсан даа гэж. Монголда жоохон удчихад байгаа. Тэг яг 45% хүмүүс бол байгаа зэрэг. Энэ анчи тайсан дээр гарах минут нь 15. Тэгэхэр чин энэ одоо ингээд 15 дотор ингээд зүрх сэтгүү ингээд багсаж чаа штэ. Тэгэхээр энэ гурын ч юм уу те. Аль нэг нь хүн өнөөд ээлжилж ярина уу? Тэр ухаан комедиан үзвчлээ нэг харж байгаа ч юм уу? Ийм дөнгө бодож байгаа. Аль нэг нь нэг ма байн гараад чинь өөртөө ч хэцүү болохоор ингээд ээлжилж ярьж мэдчих ч юм уу, тэ? Заримдаа 2 3 дараалдаг ч юм ийм сэдвээ цацгаж байгаа учраас билдэх ч юм уу. Тэгээ тиймэрхүү юмуд бол байгаа. Тэгээ би зүгээр үзвчлэр нь солигддаг учраас нэг ийм сектор нэг ийм хэсгээ бол ингээд нэг 2 7 хоног ярьчдээ юм шиг байна гэж зүгээр ойлгосон шүү дээ. Тийм. Тэгээ гахалтанд бол аль болох хөгжүүлэх гэж ярьж сүүлийн цагийн лати аа самжиг нэг юм ярьж байгаа юм шиг. Тэгээ нэг хашиж байгаахан чи өдөр болгоо нэг тоглолттой хийдэг шиг. Би зүгээр бас давтдгийм байх гэж зүгээр гэж ойлгож байсан юм. Сайн нэг 20 жилийн өдөр очсон шүү. Аль үед зацсан нь хамгийн тав байх үгүй. Тэрийгээ ярьчихгүй хөө. Ямар байсан? Дахиад ярьчих. Харин зоригийн сая түрүү ярьсан юм тэр юм шүү, тэ? Тэ. Монголчуудын яг л хүн одоо нөгөө боо яахын нөгөө имэм имэтэй үзүүлбэрт нь монголчууд яг дуртай л байдаг шиг яг тийм хүн бас байт юм байна. Гэхдээ манайс болохоор айл болох техгүй гэчихээл шинэ юм ямаар ял гэдэг тэ. Би бол нэг удаа нэг шинэ жилийн халтур дээр оцсон чинь яг цахиалагч нь чи тэр нэг юм барилтай жоко ярьчихыг гэдэггүй бүр цахиалагч нь бүр яг нэг жоо үнэн тий. Тэгээд үе ярих болж байгаа юм чинь тэгээд гооч бичлэгээ сонсоод эргэж санаад тэгээд эргээ дараалал нь бичээд яаж ярьж байгаа хүмүүс нөгөө эмийн сангийн хүмүүс байсан юм. Эм болох цаг бол. Мэд тэгээд гарч ирээд ярьсан тэгээд энийг үгүй хүмүүс би ч өөрөө тийрээ юм чинь. Тэгэл зайг тараа матсан тий. Шинэ жил нэг тэм юм дээр комеди болдгоо маа хүмүүс. Болно. Жаг. Хизээ нэг цагт болно. Жаг. Яг
цөөн. Тийм жижигэн юм, жижигэн газруудын юм уу дээр бол гоё болтой. Хүмүүсийг бас хамаагүй даапалах бас буруу юм биш шүү шарах. Нэг зарим нэг хоёр шинэ жил дээр ингээд би нэг жоохон хүмүүс даапалс чи яваад тахгүй юу? Тэгэхээр дараа гурав дахь төр нэг ингээд авсан чинь амар юм болсон шүү дээ. Дундаас намайг болиж байл. Дараа юм дээр ата битгаар юу байсан шүү дээ. Нөгөө нэг татрын тоглолтын юм дээр тэр гурыг ингээд урж авчираа нөөс чиг юу хийх юм бэ? Тэгэл үдэн бата чи юу байгаад анда орой ингээд юу яасан чи шууд яачих уу гэсэн. Би чи яг нэг тимгүй юм шиг клубынхаа юм. Чи шууд импровизатор авчихсан уу? Тийм, туслаад орж байгаа байхгүй юу? Ингээд ингээд бас нэг энэ тогоонд байгаа юм чинь одоо танай байгууллагынхаа юм, байгууллагынхаа юм ажиллаж байгаа хэвээр шүү дээ. Тэгээ гинт гараад шүү дээ. Юу ч мэдэхгүй байгаад гараад татар матар гэж яриалаа. Тэгсэн чи заяа хата ахит битээ эквалтэ дуулдах уу гэхээр. Тэгэхээр би яг дотор бооц би нөгөө дурлалаар бомроо гэж яг тэгсэн л байгаа байхгүй. Тэгсэн доор нь эквал ингээ баг хамаа бичсэн гинэ. Би уншаагүй байсан. Өөрөө бичсэн байхгүй. Доор. Тэнгүүд тэр чинь болохоор юу ахгүй да. Тэгэж мгиж яаж болохгүй. Тэрэн дээр аюу гоё тийм. Гоё чөлөөтэй байх хэрэгтэй байхгүй. Одоо орчин үеийн залуучууд тийм. Бүр эквал ахчих бүр дайрлцаанд орвол яах юм бүр тэр тусмаа юм болно шүү дээ. Орчин үеийн хүн биш юм болов. Аа нэссэн. Тэгэхээр гайгүй л ахлаа. Ахвал өгнө. Гоё шүү дээ. Тэрийг бол ойлгох хэрэгтэй мэд чинь. Тэгэхээр яах вэ? Буруугаар ойлгосон бүгд чи ингээд А тийш тэ тавиар тийм байцс тэ байгаа шүү тэ тэр гурван хүртэл урд дээр ингээ ер нь ингээ нэг жоохон тийм итгэжүүлт ч юм уу тэр талаас нь ойлгох хэрэгтэй угаасаа л тийм байдаг тэ бороо авч жоохон гурван ойлсон ч гэсэн тэ одоо жишээ заяах юм болчихсон тийм тэр мэр ингээ шууд хэлж байгаа тэр фани рост гэх байх фани гарна гэж харин эквалтэ дахиж битээ дуулаарай гэдэг чинь бол шууд эквал руу дис болчихчих юм даач юм рост биш фани ч зүгээр эквал гэдэг хүн амар мяа Тэгээд дахиж бити дуу хийгэрч. Аа энэ тэрэн дээр зөв батаа тэгээ хилчиж байгаа байхгүй. Тэгээд жоохон буурсан баха. Тийм, тийм яах вэ? Гэтэ эрвэл гисэн бол уучлаарай гэж алх ёсоор уучлахгүй тий. Бас үнээр буруу санагдсан бол уучлахгүй жах хэрэгтэй юм тий. Тэр бол жоохон хүнд нь хүнд. Эхгүй би одоо тэгээ жи ах шиг тэгээл эйкгүй л ахта тэгээл ингэж мингээд би өөрөө сэтгэл хөдлөж байна. Орж орой л амт багш. Дээштэй бид орж мэдэж байгаа. Тэгээд хамт ажиллаж байгаа. Тэгээл эйкгүй л ахта бигүй л болсон урдаас. ABC гэдэг шиг тий. Мэдж байгаа юм чи хамт ажиллаж байл уу? Тий, ажиллаж байсан найрамд. Тал юу гээд анхаах чи амар мундаг байсан шүү дээ. Яг ингээд бүжгэлж мүжгэлээ. Найр гой багчаа. Дан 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 гэвэл донд нь ингээд гэл юм. Тий. Заах бүжгэлж аюу гой авьяастаа мундаг багш байсан тий. Тэгэхээр яг нэг гэл дуна тамшигшаачлаа. Тэгээ үнэн үнэн яг тийм байсан. Тий, залж байгаа юм шиг. Яг гэхдээ тэрэн дээр бол яг яаж болохгүй гэдэг юм. Яг юу бас тийм тэр нөгөө нэг ажлын блок л чинь дайрлцаа майрлцаанд орох чинь бүр амар амар ахуулдаг шүү дээ манайс чинь тий. Тэгэлгүй тэр нөгөө инж тааш шүү дээ. Тийм юм байлээ. Тийм ээ таа уучлаарай. Би юу юм бэ? Хүмүүс энэ дээр юу гэж бодсон гэж хүнийг өрөвдөж болтгүй юм байна да. Бодсон дээ. Баска миний коуч хийсэн шүү дээ. Баска чинь битөр чинь нилээм бас гаргасан байхгүй. Тэгээ би өөр хаазын маазын ингэ л хүмүүсээс нилээм авсан шүү дээ. Тэгээ яг тулсан чинь би ч нөгөө нэг хүмүүс харахаар тулгамдт юм байна. Хоёрдугаар нөгөө нэг бэлдсэн юмнуудаасаа би чинь тэндээс нэг тавын л ярилуу да. За хамаагүй тэгэл нөгөө нэг амар амар юмнуудаас байсан бохоггүй. За яшигдаа гэ би тэндэр чи эхнээсээ хоёр дахьсан шүү. Тэгээ хайцсан чи тэрийг хайж болохгүй л байсан байлээ л дээ. Угаасаа дайрлцаанд бол орох хэрэгтэй. Яг өөртөөгөө нүүр тулах хэрэгтэй. Тэгэж ер нь бол өөрөө л чиний сонгосон энэ тогоо шүү. Хайр найргуу өмнө явах уу. Хайр найргуу л бас хэвээр байсан байлээ. Гэхдээ би тэр юусаа яагаадгүй шүү. Хамгийн гол нь зацж байгаа шүү дээ. Тэр чинь нөгөө зацхтаа ингээд нөгөө бас нийгэм ойлгохгүй юм уу тийм бол таталчихж байгаа юм л да. Яг амдэр үзэл гоё тий. Яа амдэр бол амир. Мөсөөргөө бол нэлээ хүүтэн газар шүү. Чи мөсөөргөө дэрэггүй шүү дээ. Наа намаг ордгийг үл хэлж байгаа шүү дээ. Тэр миний ордог чинь баг хамгийн их үзэх юу том заалмал юм шүү дээ. Тийм шүү дээ. Амар том заалмал. Тэр чинь арена дээр чи ирж байгаа юм шүү дээ. Энд чинь нэг болохгүй шүү дээ. А тийм үлээ. Тийм. Юу би аавын тоол болж амар бас дулаахан газар байх. Тийм юу би ойлгосон. Миний болчих. А юу юу? Нөө мөсөн өргөө юу? Биш ээ. Юу ч арена. Арена шаач. Аавын тоол юу ч. Миний бас нэг одоо их арена юу ч арена. Хитэ аренаныхаа буй нар хийж. Аяа бол юм бол юм арена. Юм бол цингэлтгэд тоглочих гол тий. Цингэлтгэд тоглох уу? А цингэлтгэд арай болоогүй. Чи юу ч аренагийн. Гэтэ. Гэтэ энэ цингэлтгэд юм хүмүүс ингээд Юу нэгээ бас тоглож болд юм байна гэдэг бас энэ халзаа ахвас аюу гоёала тий. Оо. Юу нэгээ бас байдгаар юм шиг болцлоо штэ. Тэгвэл миний бодлоор ингээд юм стадионд чи ингээд
нэг бол камертон тоглодог ч юм уу, нилээн заавал нэг аамарын хөлөөмшөөргцэн мундагууд нь тоглодог. Яг ойроос харьцаж үзсэн халзаа бол ингээд гоо яг залуучууд хүндээ бас байш. Бас хүндээ байх. Халзаа авах бол үхээр хийдэг юм бэл. Хүнд нь аамаа бүр яг яс ийдэг юм бэл юмэг бас. Тэр бол үхээр бас. Тэр энэ жил бад хаалганы асуудал нь гайгүй гоё байгаа гэсэн. Тэр аамаар олон хаалттай зарим хаал ашигтгүй юм. Одоо ч жавхлан чин юу бол дүүрэн гэсэн шүү дээ стадионы тийм. Жавхлаах бол одоо ч дүүрэх юм шүү. Одоо ч дүүрэх л байна. Гэхдээ яг тийм дүүрэх жил хэлсэн шүү дээ ямар ч миний хэлж байгаа юм. Тийм. Орч үзэн болохоор сайн мэдэхгүй. Очроо чи UB комитед ороод хэр удаж байгаа лээ? Би чин ядсан 11 сар одоо баг юу шууд жигэлэл орсон юм. 9 сар гүнж ирсэн. За. Очроо тэр түүхэн амар гоё шүү. Тэгээд 2 сар амцсан явж байгаа. Опмиг дотор бүр 650 км-с гэж ордог. Баян гэрдэг. Оо бүрөө. Энд чинь машин дотор унтчихад буцаад цонтой хүн аваад бензин хэм үү гэж. Тэгээд яж авсараад энд ирээд 2 сар болоод байна. Тэгээд яг манай чинь өмнө юу байсан юм аа? Дорнтынхоо юу нэг байсан. Дорнтой нөө комеди клубтэй бидрийг очингоо тосч авдаг байхгүй юу? Тосч аваад газар ингээл тэгээд комеди байгаад. Сард нэг удаа тоглолт юм. А түнгө тэр нь дандаа шинэ юм байхгүй болов уу? Чичтэн ингээд нэг юм шиг. Ааха. Энэ зүйл. Ааха. Энэ болгонгод яг ингээд жоон гартаа тий сайжулчих жоо. За байсан тоо төсөлд хийчих юм байна. За за окей окей окей. Битээр эхлээд уучрал ток хийсэн. За баяртай. За баяртай. Гинчин. Угаас яг ингээд юу арах ах вэ? Реклам тий. Аа. Манай сэргийлчээд ангилсан. Түүний юу гэдэг вэ? Зуумун. Энд тэ аюу гоо юутай мэс нэг юм ментал. Наач нөгөө цагаан пив шүү дээ. Тийм байна. Гоё ам. Нөгөө нэг Хьюгард эдрийн төрлийн пив. Тийм байна. Бэлэг пив юм шүү дээ. Тий. Одоо ч бас нэг пивнүүдээр мэддэг өстэй байна. Тэгэл чи ямар амар алга болсон бэ нэрэ? Сая 3 сар уу? Тэгэл. Тэгэл бүр алга болсон. Оо би сая чи юу? Би дундуур нь хэдэд бацсан. Энэ зөв одоо хайц юм шиг. Сая юу вэ? Сая юу вэ? Сая юу вэ? Дандаа тайцсан уу? Тайцсан дээр. Гарцсан уу сая доор? Гараг одоо байна вэ гэж. Аха. Дандаа тайцсан дээр хилцэж явсан хүмүүс байна да. Үнэн нэ хатуу. Хатуу хөтөөг. Ганцхан үйлврээр нэг энэ дээр явсан. Чухам үннийг цөөгөөр хилдээ. Чөөхөндөө хатаа ийм сэтгэлийн гахлаа бас сөрөг комент өгөхөөр аюул суух юм билээ тий. Би нөгөө нэг юунд суусан шүү дээ. Эний чинь дөжин гэдэг шүү. Юунд орсон шүү дээ. Танаа нэвтрүүлэгт. Йоо нэвтрүүлэг гэшээ. Танаа нэвтрүүлэг гэж байна шүү дээ. Дайрцанд орсон шүү дээ. Аа танаа нэвтрүүлэг гэж. Дайрцанд ороод би юроос ингэж амар хэцүү байсан юм байна. Би тэр үед юу ч тийм байгаагүй шүү дээ. Дараа нь. Тэгэхээр энэ одоо энэ коммент момент дээр халуулаа сурцсан болохоор тэгдэг болов уу? Магадгүй. Гэтэл мэдээ өөрийнхөө ингээд юм хөө өөрийнхөө юмыг сонсох надад бүр яг тоглоомгүй бүр тийм чимэгч хэцүү байгаагүй шүү дээ. Тэгээ яг тайзан дээр байх чинь тэг чинь бас нэх бүр юм бүтэн яриа мэрэ нэг сонсоод ээдгэж хүмүүс. Тийм хүмүүс яг тийм ч оддгийн байл. Тийм. Хэцүү ангууд танаас хэцүү юм байна. Бас нэг андуурж байгаа юм нь бид нар ч одоо ингээд маш сайн найзууд болохгүй ингээд нэг нэг хийгээд байгаа хүмүүс аа эдгээр ингэж болох юм байна гэдэг бүгд мэдсэн. Оо бас тийм анзаарчихсан тийм бүгд нь одоо хийлж болдог болсон. Үгүй шүү дээ хамгийн сайн найз нь намайг тэгж. Аа гэхдээ коммент момент дээр хүмүүс тэгээд дөргөд өгд юм билээ бас. Дөргөн дөргөн боломж боломжоор өгч юм бэл. Биш үү далаа гэж юм гэж. Одоо тэг яалцчихгүй нөгөө нэг нөгөө дэр нэгтийн нэр нэг гэдэг шиг тэгэл одоо яалцчихгүй тэгэл тийм л болчихсон. Тэг чи гана мана хэлэхэд би ч одоо дайрлцанд орсноос хойш юу сэтгэл зүйчдэр очихо болсон шүү дээ. Дайрлцанд орсноос хойш юу сэтгэл зүйчтэй уулзгаа болсон. Биш үгүй л хэлээ. Манай ээж сонсохгүй аягүй сонсдог болсон гэж байна. Манай ээж дэр нэг гэсэн иш миний юм уу хажууд гэж хажууд та чи фими байсан амар сууд штэ ангараг өөрийгөө хажууд хажуулаад дуудаж байгаа хой сууж байгаа юм даа манай мэрэн тэн өтер юм бэлээ нэрээрээ сэтгэл болоод цацчихсан штэ баяа яалаа юу юм бол ашиг юм штэ темпо темпо юу аа
Хөгжмийн хөгжмийн темпо ер нь темп гоётой хөгжим гоёо гоё. Одоо чи дайрлцаа ахиж хийгдэх гэж байгаа үстэй. Хийх ахо. Тэр чи ер нь зогсолтгүй контент л дээ. Чинь нөгөө темпо мемпог нь оруулал бас өрүүл бас гоёлах. Гэтэ одоо амар айц байгаа. Үзэхэд нэг юм юм нэ. Тэ яг бид яг цагаат тулаад бас нэг юм улаан зураас давдгүй штэ. Чамаа хэцүү биш үстэй. Миний улаан зураас их л давдсан байна. А тийм үү? Давчихсан. За уучлаарай. Тийм үү? Давчихсан давчихсан. Уучлаарай. Миний бүр ингэ хөдний зураасыг даваад хөлөөр янгнаад бүр өстөө миний жингийн зураасыг даваад садуу намайг бааж яах шиг толготой гэж авчихсан бас арайч дээ бүү хэлгүй дээ чи тэт дүнсээ дүрсэн яраг юм уу ямар бай тэндэрч байгаа таад маань террас дээр ирсэн гоё юм уу гоё нөө гоё юм биш үү тээ тэгээ хамаг юм ярьцсан байна тэгээд юби комеди бас татар матарын одоо медиа партнер мартер гэрчсэн. За цааш баш. Оройдо энд ингэ засгаад бүр энд ингэ гой амьд үлчин дээж юм ийж ингэ хаяа дуулж малаад ингэ хүмүүс байна. Дээж нэр дуулд юм. Энд үү? Тийм үү. Амьд үлчин дуулж ч гитар метартай хүмүүс ч хаяа нөгөө гарч дуулаад. Ер нь дээж бас яагаад дуулж байна. Дээж нэр дуулаад өгнө гой тийм. Дээж дуулах гэж. Оо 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 гэж гизг шиг ингэ. Гизг дээж манай дээр татарын 20 жилдээ дээжгээр орохгүй байх гизг. Манай тоглолтын ерөнхий одоо тайлсны найруулагч гэж байна. Оо найс. Гэнгстер тоглолт бол. Гэтг шиг тэгээ. Яг ард хүүхэд алга болсон бай. Юу хүүхэд юм бэ? А тийч шүү. Нэг чи колон руу явлаа шүү. Одоо нөө сүүлийн юунууд сайн нэгэн баахан нутгийн наадмууд болсон шүү дээ. Тэнгүүд л нэг хөдөлгч нь гарч ирэх юм дээ. Гарч ирэх. За манайхан хүүхдүүдэд жоохон бас анхаар боломжтой байхгүй бол хүүхдүүд аюу алга болоод ирнэ гэж чинь энд нэг хүүхдүүд байна гэсэн. Энэ хэний хүүхдүүд нөгөөдг нь тайлан дээр галт ирсэн. Алга болсон дээр ч ямар ч харамссан юм баг. Зүгээр. Ямар гоё юм бэ ёо? Алга бол гоё юм шүү баг баг. Аа баг. Бас хүүхдийг атархалаа. Тэгтээ яг нэг гизэг найруулагч гэсэн. Яг ерөнхий бүр бүх юмыг бадж байгаа найруулагч оном гизэг нэ. Оном батах. Оном батах. Тэг. Аанын дафи аанын бат. Бас л гангстер. Дээ дээ. Тэгээ та нар угаа штэ. Тий, өдөр юм л бүр утгах болоо. Чи тэгээд ийм л галзуу хүмүүс найруулж гээд одоо. Тарын тоглолтоор бороод орчихгүй бол тэгээ аанд болно аа. Хитэн цаг үргэлжлэх юм ер нь. Цагаараа хасна уу? Цодоо болоо. Цагаараа хасна. Мартаа өдөр байгаа. Ухцаа байгаа юм уу? Тэгвэл нэрээ солиод татар хамтгийн нар тоглолт хийх юм. Бороо авах магадлал бүр нэлээд баг. 2.1 хэд мэдчихлээ тийм үү тийм шүү дээ тийм 100 юм чи дэрч тийм шүү дээ тийм заа энэ тэнхээ аймагуудын 100 жилэр яв ами хөдлөгч нь бол 100 жилэр яв оо баг хаа юм бэ төв аймаг нэг орсон 100 юм баярууд их сүртэй болчих шүү бай тийм чи чи яв би одоо удахгүй нэг 8-аас 10 кг аячих би бас зурга орлоо содогоо би бас зурга баяр хүмсэн шана Эмэр байх толгой дээр. Аа сайн байна цаг байна. Гизэн найруул. Яа. Чиний зуугийн нөө. Гэтэ гизэн ерөнхийдөө л тэр зочтой хоо юм байсан. Аа юу цаана бол оно батах байгаа. Зодөгч нь. Өө тэгснэ содогийн 100 жилийн 100 кг-ын оо дээр нь хөдлөгч нь анухаа. Жин аяг бол маш хэцүү байдаг бүгдээрээ аливаа сонсъё гэж үрээд тань. За содод содод хөөр уртгуурдах юм байна. Аудио засна дуулах гэдэг өмнө дуу гарч бараа. Аудио дуулаа шавах. Энд чинь тийм юм биш шүү дээ. Хой юм бол шүү дээ. Ойл яц. Яса. Туу. Манай хүмүүс мэнэ. Яг юу гэж хэлэх вэ? Э? За. Ой, нөө. Цагаансараар дараагийн айл руу явах юм шиг. За. Үгүй тоглолт энэ дээр яаж гарч барахаа мэдсэн юм уу? Мэдчихэ. Хэдэн жил дараа нь хийгээрээ. Үгүй мэдчихэ шүү дээ. Ямар ч асуудал үү гэж хийж байгаа. Аа. Зори ирэх үү? Би очно. Би байх болно. Аа. Уул байхгүйсэн зоорь өөрийгөө байна гэж одоо хэлчихлээ. Гэтэл одоо орох юм даа. Би одоо үзэн мүзэн аюу гой болно гэвэл бас нэг дөрвөн хүн ирэх байлгүй гэдэг. Би бас тийм байх болно. Би бас тийм байх болно. Гэтэ энэ тоглолт чинь. Би нэг эхүүл ирнэ шүү дээ.
Тэгээ тэгээ яас юм бэ? Намаа гот юу вэ? Би яа та тэгээ яа. Натха батат л хийж байгаа юм тий. Хин? Энэ та энэ хин зурагч өмнө гарсан. Бүтсэн дээр гарсан. Бүтсэн байна шүү. Тэгээ баахан татарын сонсогч нар гэж одоо баахан л хүүхдүүдэд харуулах хүмүүс хайсан хүмүүс байх бох тий. 19. Ямар ч энэ VIP төрүүлээ дуусчихав тий. VIP хүүхд тарах юм тийм үү тий. Бараг тий. Би харчна гэсэн. Найны нутгийн баг байсан. Би хүүхд тарах. Би сураад хүүхд харуул. Хүүхд авах гэж ирсэн чи баахан тийм үрцээ. За тэгээ дүүнэр өөрний үг гэдэг нь. Мишлүүшлээ. За одоо ингээ хичээл сургалт чи орлоо шүү дээ. Хичээл сургалт чи орлоо шүү. За тэгээ энэ цагаа яг аль хичээлээ илүү үзэх чинь кид ос ток аа кид ос ток гэхдээ тийм хийжсэн шүү дээ тийм хийж байгаа юм тий хийж байсан үү өөрөөр мангараа орж ирсэн кид ток ток тийм ама орлогоч чи чи байсан юм уу гэдэг кид ток гэж хэл бас гоё юм байна кид ток гэхдээ содо ч 30 болоо гэсэн тийм шүү дээ. Вау, яг гоё нэ. Хамгийн амсар дээр нэг юм биш тийм. 30-ын тогооны яг амсар дээр яг ийм хүссэн ягаан овцтой хувцсан хүснэр өмсөж болдог үү гэдэг. Ягаан шил зүгээд. Тийм. Ийш гараа явчихлаар ер нь хараад талаар л зүгчтэй л хараад байна. Нилэн бараа. Ачраа харагч. Тийм. Ачраа мацгаа. Чи юу минь цагаан цагаан. Аа тийм. Баяа. Ангарганд их таах үстэ. Ангар гарах штэ надад. Самуу хит хит ахын лэр бараа. Чи ил бид. Баярна содоо намайг л ах гэдэг тийм. Тэгээ надаас ах мах эсвэл миний үеийн гарууд бүгднгийн танаа дүү чи надаас их юм шиг. Өөр чинь хийж байсан шүү дээ. Өөр чинь юу яалаа гэж бодоо. Краш хийдэг байсан. Хүн амьдныг юу аач. Би намааг оо. Буруу. Намааг оо. Краш. Краш гэдэг үг. Краш гэдэг үгний одоо хугацаа нас дуусч байгаа байлгүй дээ одоо тийм. Нэг хэсэг бүр яг л бороо гээл араас нь краш гээл гарчихсан тийм түрүү тийм асуусан. Татарын тоглолт одоо 20 жил болчихсон шүү дээ тийм. Дүнгүй чиний яг татар гингүүд хамгийн түрүүнд толгойч ордог дуу юу? Улаанбаатарын хөдөлсөл байна дөө. Тэр чинь яг нөгөө нэг бүлгийн байжлалд явагдаж байгаа үед амар яг хүүхэд тоглолт гарч ирсэн шүү дээ. Тэр нь арын дүрс мөрснөд нэг үг баг. А нөгөө нэг хүүхэндээ болоо. Тийм. Тэр чинь баруун тэр чинь үнгүү байсан юм. Багачтай. Тэрний чинь тэр миний үзгэн юм. Орч байгаа тийм. За дараа. Ахгүй шүү. Хадгалж хадгалж аваад тийм шүү. Ингээ хадгалж авах юм хүн дээ. Энд тас амиар тийм. Тэр нөгөө UB Palace-д болдог тоглолт нь бас анжи нөгөө нэг тасалбар шууд юм CD байсан шүү. Open Air уу? Тийм. Тэнд очиж үзчихсэн бохоо. Тэр наатлийнхын юм урсан морсон гэл. Тэр яг нурсан юм уу? Би тэгэхэд чи бүр бараг 10 жил өгтөс гэхээр чи юу вэ? Би чинь бүр дунд анги өгч байгаа шүү дээ. Аа, яг залууч гарах үед тэр үед яг л 30 таа байждаг гэдэг. Яг л отат. Дорондод иржсэн юм хаа. Би open ярьж бас том томт үзэх гэж. Манай уухын бод үзэхгүй л зүгээр амиа орлоо л бүгд. Амиа орлоо. Бүгд л үзье гэж. Үзнэ гэж. Үзэхгүй бол дорондод хэзээ очлоо? Тэрийсэн хамт гоо. Дайсан до. А хотлаа. Дайсан амдэр тоглох. Харанга амдэр тоглох юм байшаа. За за за. Тэ нэг хэсэг юунд ингээд би яг л ингээд сонсож яхна ингээд гадаадаас нэг хитэн хүмүүс хипхоп судталдаг хүмүүс Монголд ирсэн мэрсэн гээл би сонсож байсан. Хипхоп судталдаг хүмүүс Монголд ирсэн. Тий, судталдаг. Тэгээд Монголд ирээд Монголын амтлагуудыг судалсан чинь Монгол ганцхан амтлаг байна гэж хэлчихээ яваад өгсөн нөхсөн. Тэгээд би тийм шиг өмнө сонсч ирсэн юм. Үүний юм уу? Аа, тэрийг бол би мэдэхгүй. Тэгээд яг гоо тийм юм сонсч ирсэн юм хөөх тогтоо бол. Манай энэ их залан шүү. Яг уу. Та нар бас давхар судлаад үзэхгүй. Тэр нэг юм уу үгүй ашиглах болох гэсэн. Яг энэ төрөл чинь та нар тийм юм цоо яриа. За энэ халтхаараа яриа л хэлдэг шүү. Тийм сонсож байгаагүй юу? Нэг. Тийм сонсож байгаа. Хипхоп сонсдог хүмүүс үү? Тэгээд сонсож ирсэн үү? Тэр нөө Японд юу юм уу яалаа гэж. Хитэн 80 сонд уу? Ака 60 ихтэй дуу хийлээ гэж. Тэгээд эки 60 ихтэй дуу хийсэн. Тэр чи 2000 хэдэн он л дээ. Яг тэр үед миний ойлсноор бол ингээд нөгөө нэг худалдаанд тусалсан юм байна. Одоо pop болохоор ингээд нөгөө хүний ая авчдаг ч юм уу нэг темирхүү юмас болоод үндсэн хамтлагууд маань тий. Ахна маань жоохон тэр хүмүүст нэг ингээд болгддаг гэсэн юм. Жоохон ингээд нөгөө тэр яг юм тий. Өөртөө ая яах хэрэгтэй ч юм уу нөгөө өөртөө ингээд хэлсэн юм уу болоод тэгэл яг нэг 100% төгөөж байгаа ч гэдэг юм уу тэр ухаан ч юм уу.
тэдрэг гэж тухайд нэг хөлтэй ойлгож ирсэн зүгээр. Аха. Монголоос нэг тийм нэг тэгэхээр жоошлоо хүүхэд тогтаал бодож ирсэн гэж шүү. Тэр үед би тэгээ бодоол аа амар ингээл ачаач бодчихсэн. Доонууд нь их коврж тогт нуух юм. Тэгээ яг уу бас хамтууд бол амар тий, тий. Мөр өндөг байсан. Нэр тий. Бат та би гэсэн ингээл нарийн хаолоотой юм биш би бүр бигээ босонцдог хүн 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 гэжсэн л тэнэг штэ би. Тэнэг штэ. Чи сүүлийн дуусна. Бүгд л ерэн тэгжсэн штэ ер нь тий. Бүгд нэг юм яг заяа ах шиг өгүүлчих гээл бүгд үзэл. Яри хүндэл гэдэг. Яа тийм багдаг гарах юм байна. Тэр одоо бүгд гаргаж үзэх гээгүй хүн гэж бодлоо. Тэ дараа нь тийм зөндөө хатлах. Сүүлийн сэлд илүү тэр ашиг талаа дөөдөг чинь. Шишг талаатай. Оо заал оо мэна на на на. Аул цаад учра хайра би чин чам руу очиж чин замаараа цэцэг бол ямар уу үгүй бол бэлгэрч бол ямар уу тэр чинь сүлийн тэр чинь аль нэг нэг энэ миний унжсэн машины хөмнө ашин дээр нөө дуу зөвхөн сидний л сонголт өөр сонголт байхгүй яг ганцхан сидийн бас татар энэ тэр сиди тэгээд зэтэр бүх дуугийн цээжилчихсэн дээ. Ёстой нэрээ бодоод байсан чондоо замаараа цэцэг шүүрүүл ямар уу. Аа. Чи бол замаараа гэж цэцэг шүүрүүл гэж тэгээд. Мөгийн үгтэй хэсэг нь шүү дээ. Хамаатай байна ямар уу. Аа. Та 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 та. Тэр чи хишиг талаатай биш ухаа. Хишиг талаа ухаа тэр чи. Амар. Тэр л уулч нь уу. Тэр чи уука юм шүү. Мэдгүй. Мэдгүй ээ далайтай байх хэрэгтэй юм шиг. Шинэ талаа гэхээр бүр зэрсгээд явчихсан. Бас гинтээ дуулцсан. Цаг хугацаа гэдэг дээ дууш юу лээ? Сүүлд. За бид таам. Дад юу лээ? Наач манаа нэг бас нэг чуулгын нэг дуучинтай дуулсан. Чамхи. Манай чуулгач яхаа оргил гэдэг юм ярьж байгаа шүү дээ. Цаг хугацаа ямар юм яах яахгүй гэдэг шүү лээ. Тэр яарын сүнс таа. Яг манай энэ ингээд ийм шүү. Та таад гоё юм аа. Тэр дуус таасаа. Хоёр сая харих уу өгнө. Харих уу гэснээс ичээ тэгээд одоо ингээд ер нь дууссан шүү дээ одоо. Хизээ гарах гэж байна. Юу? Тайсан дээрээ? А одоо гарлаа шүү. Одоо бэгээс ингээд сэлэн байх бэгээ гарах. Тэрнээс өмнө 3 минут татарын тоглолтын талаар мэдээлэлүүд өгнө. Тэгэл дуусхий да. Тэ мэ? За тэгээд 8 сарын 19 төв зингэлтгэв. Би байна гэж. Тий, татарынхантай гоё манай Yobi comedy. Бид нараас гоё нөө. Хамтарч ингээд гоё хамт том том хамтлагуудтай ингээд хамтарсан. Тогт уран бүтээл юм өмнө хийгдэл тогт моглолт дээр хамтарч гараад. Сони юм бэ нөө? Аа, амтэр гоё юм бэ нөө? Чийл бас болдго юм бэ нөө? Тий. Үш, энэ 10 жилийн одоо та наа 10 жилийн хэдэн жил вэ? Манай чинь 10 манай 10 жилийн 19 жил яа. Нэр гэсэн юу? 19 юм уу? Юу вэ? Тий, дараа жил 20 жил яа шүү. А тийм үү? 10 жил төгссөний. Аа, яа юм бэ? Амар юм аа. А оюутан биш шүү. 10 жил төгссөний гэж. Тэгэхээр чи юм ангийнхан би зүгээр тийм бодсоохоо. Ангийнхан зүгээр нэг тийм уулзалт муулзлаа тийг татар матар бүгдээрээ сонсдог гэсэн. Тэг чи хэвэл зүгээр юм байл гэж зүгээр бодсон шүү. Тийм биш тий. Бөөнөрөө зэрэглээ. Тий. Уулзалтаа татар. Одоо чин тэгэл 20 жил дотор л бүгдээрээ нэг Facebook групптэй тэгэл дотор нь ингээл бүгдээрээ байж идэг үү? Ангийн дарга бацаал. Тэгэл ингээл уулзуулалт гэж үздэг юм зүйл хайтайхан сайн. Тэр бүгд юу бол яалчгүй гоё болно. Манайхын бол бүгд үзлээ. Би нэг ийм анзаар манайх стадионд уул ингээ олоолаа цуглачаад тэг ингээд нэг ийм гоё үздэг байхгүй манайх. Зүгээр ингээ загсаад өгдөг юм. Би болохоор ингээ тайзан дээр гарах жоох хугацаага үзэгчдэд ингээ гоё. Тийм тасгал хий тэ хөдөлээ. Тэгж үзье гээд нэг темирхэн юмнууд хийх туршиж байгаа байхгүй. Би өөрөө ч тийм юм үзээгүй те. Зүгээр үзье хийдүүлээ те. Яаж туршиж үзье. Ирэх гэж байгаа хүмүүс байвал те. Нэг анх удаа нэг хоёр солиотой үзэж үзье те. Бүгд галзуурлалтай ирээд байгаа. Тийм те. Тэр нөгөө юу чинь манайх бас хөгжмнөөсөө болоод идэм аа. Хөгжим ингээд хүн болгон тийм хөлцөөтэй ингээд яадаг. Тэгээ яг төрүүж илүү нөө бас татарч луминото тавгцсан болохоор одоо бол хөгжмийн дугуйлан дээр бол нэлээд бүр амар сайн анхаарч байна. Яг нэг юм гадаад мадаадын тоглолтууд ч юм бол ингээд хөгжмөнд амар гоёгаад үнэхээр үзэж байгаа хоёрын хоорондоо бүр ингээд заавал чихрүүгээ хөө ингээд мингээд гэхгүй ингээд яаж маач болдог тийм гоё байдаг. Дугуйлт гоё байвал юм аа. Тэгвэл Монголд бол зүгээр ингээд хөдөлөө сууж байгаа юм шиг тийм. Зарим юм дээр нөгөө VIP хэсгээр зогсохоор үзгээд стадионы юу байхаар ингээд нэг яг VIP хэсгээр ингээд нэг яригчуу тавьсан юм л тэн тайзан дээр байгаа юм. Энэ хоёрын хоорондоо цохилцоод ингээд нэг өөр мөр сонсож байгаа. Тийм. Тийм байдаг тийм. Чиний яг нэг юм тэр нэг
хэмжилт мэмжилт янз бүрийн нарийн юм үүсгэсэн. Тэр яг нарийн юм. А тэр чинь хамгийн сайн мэддэг юм бол онн батгах юм байх. Тийм одоо тэгээд уурхан дээрээ яагаад явал айн гоё тоглолт. Тэгээ. Анан батлах дээр тохироо да. Тэ хэдүүлээ дүү. Нана, нана ах дээр. Тэгээ. За тэгвэл энийг ингэ дурсгаж болох юм яарээ. За. Хайтуул ингэ өндөрлөө. Ядрахан байна. Бүр шууд тооч шүү. Бүр яг урдтан тооч дээр л очираатай байгаа яри. Зүгээр нэг тав үгэл. Яг яг. Очоо жоох ярилч. За яасан юм бэ? 19 гээд. Яасан юм нэг очоод өгөх юм уу яа. Цааш өгч ярина ш. Билэг нэрэ билэг авалтч бэлтгэн үсгэд оо гэж. Тэгээ тоглосон дээр flash no name outlaw гэд хамтлууд ирж байгаа мөнхөр ярьж мөнхөр ярьж байгаа. Тэгээ яг тухайн цаг үед бас ингээд татарын хажуудаас иргэцэн байсан юм. Үеийн хамтлуудаас ирж байгаа байсан шүү гэдэг юм. Яг л ахнар байна да. Бага тий. Тэгээд ер нь тоглолтыг комеди эхлүүлсэн шүү манайха. Зөв. Манай сантиг дахан дээрээ эргэж байгаа харагдчих юм. Ер нь сантиг бүжгэж эхлэе. Би битбокс ингээд эхлүүл ер нь манус жоохон бодчих юм аа гэсэн. Битбоксыг санти тэнд давтан дээр эргээл тэгээд бата тэнд ёо гэж хэлж байгаа тийм. Сүүлрэгөө би гарч за сайн байцгаана уу гэсэн. Үстний хийхийг хэлдэг тийм. Бузны нэг битүү. Үлдээс дээр яваач. Чипс үгүй би үлживэл за тэгээд их ч урбаад авах шиг. За энэ ундаа бол бас яг байдаг юм да. Энэ манай эдтэй юм шүү. Энэ шинэ юм нэмэгдсэн байна уу? Аа, наад байсан түрүү хавар байсан. Энэ байсан. Энэ юм аюу өсөө ирдэн шүү. Түрүү хавар байсан. Хаа түрүү хавар. За энэ харин нэмэгдсэн байна шүү. Энэ нараа энэ биш шүү. Энэ нөгөө гоо. Энэ яг хүүхдүүд их аюу гоё үү. Тэгээ юу асаар агаад юу асаар. Бодатаа шүү. Тэгээ юу нөөд нь шүү. Тэгээ ингээ нэвтрүүлчих чи яг айгу чухал байдаг байхгүй тий. Би яг энийг өөрөө мэддэг болохоор спонсороор орж ирж ивэл бидний айгуусаа харагдуулчих тий. Түүний цаг өнөө дэлгэрээ явж идэж шүү гэсэн хэрэг тий. Хэцүү шүү. Тэгээ бас өнөөдрийн дугаар бас яг яалцчих бас татартай холбоотой дугаар байлаа. Тэгээ 8 сарын 19-нд төл яалцчих. Яалцчих энэ сонгуулийн төлбөртэй дугаар. Тэгээ бас манай очроо бас үсгэн сайн хараа. Манай очроо бол тий. Комедигоор бол яалцчих одоо үнтэй сайн байгаа манай найзууд үнэхээр хичээж байгаа. Тав уу гэдэг хэлээд. Өчнөг дараагийн дугаард уучлаа оруулах. Бүр амар амар. Гоё шүү зай. Бүр чи зүгээр. Аа, пи өгөхгүй гэвэл манай энийг аваая. Манай ангараг бас мундаг. Ангараг чи нэг хоёр удаа өрсөн чи яачлаа? Завгүй өчлөө. Яалаа? Хэдэн жилийн өмнө бол манай өчлөө. Манай ангараг бол хэдэн жилийн өмнө ангараг байсан бол одоо бол яг ангараг болж байгаа үү? Удахгүй ангараг болох шавх. Цааш хөөе. За, 8 сарын 19 шүмсээ. Тасалбаар ирдэг шиг аваарай. 19 ямар бороо. Тэгээ. Наа. Яа, бод машинго маань галхаа түрээд ирээ. Зөө зөв тээ. Уусан цаад мөсөлцөө хоо. Тахаа. 8 сарын 19. Тата. 19 гэж яаж үзүүлээд байгаа юм? 9. Аа, за за. Ингээд болсон шүү. За, за, бай. What if once in a blue moon happened more than once in a blue moon? Reach for the moon.